Хүүхэд бүр эрүүл, цэвэр орчинд амьдрах эрхтэй. Гэхдээ орчноо цэвэр сэнцвэр байлгахад ээж аавдаа туслах үүрэгтэй. Хүүхэд бүр амрах, чөлөөт цагаа зөв зохистой өнгөрүүлэх эрхтэй. Гэхдээ байгаль орчноо хайрлан хамгаалах үүрэгтэй. Хүүхэд бүр эрүүл мэндийн үйлчилгээнд бүрэн хамрагдах эрхтэй. Гэхдээ өөрсдийнхөө эрүүл мэндэд санаа тавьж явах үүрэгтэй. Хүүхэд бүр эрүүл, хичээллэн хоол хүнсээр хангагдах эрхтэй. Гэхдээ хоол хүнсээ зөв зохистой хэрэглэх үүрэгтэй. Хүүхэд бүр хүчирхийлэл, аливаа муу нөлөөнөөс хамгаалагдах эрхтэй. Гэхдээ бусдыг дээрэлхэж доромжилж болохгүй. Хүүхэд бүр бусдын хайр халамж, хамгаалал байх эрхтэй. Гэхдээ бусдыг хайрлах, хүндэтгэх үүрэгтэй. Хүүхэд бүр хэрэгцээтэй мэдээллээ эрж хайх, олж авах эрхтэй. Гэхдээ бусдын нэр төрийг гутаан доромжуулсан мэдээлэл дамжуулж болохгүй. Хүүхэд бүр өөртэй нь хамаатай асуудлаар шийдвэр гаргахад оролцох эрхтэй. Гэхдээ бүгдээрээ гаргасан шийдвэрийг хүндэтгэх үүрэгтэй. Хүүхэд бүр суурь боловсролыг үнэ төлбөргүй хүртэх эрхтэй. Гэхдээ суурь боловсролыг заавал эзэмших үүрэгтэй.. Хүүхэд бүр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхтэй. Гэхдээ бусдын үзэл бодлыг хүндэтгэн сонсох үүрэгтэй. Хүүхэд бүр эрүүл, цэвэр орчинд амьдрах эрхтэй. Гэхдээ орчноо цэвэр сэнцвэр байлгахад ээж аавдаа туслах үүрэгтэй. Хүүхэд бүр амрах, чөлөөт цагаа зөв зохистой өнгөрүүлэх эрхтэй. Гэхдээ байгаль орчноо хайрлан хамгаалах үүрэгтэй. Хүүхэд бүр эрүүл мэндийн үйлчилгээнд бүрэн хамрагдах эрхтэй. Гэхдээ өөрсдийнхөө эрүүл мэндэд санаа тавьж байх үүрэгтэй. Хүүхэд бүр эрүүл, хичээллэн хоол хүнсээр хангагдах эрхтэй. Гэхдээ хоол хүнсээ зөв зохистой хэрэглэх үүрэгтэй. Хүүхэд бүр хүчирхийлэл, аливаа муу нөлөөнөөс хамгаалагдах эрхтэй. Гэхдээ бусдыг дээрэлхэж доромжилж болохгүй. Хүүхэд бүр бусдын хайр халамж, хамгаалал байх эрхтэй. Гэхдээ бусдыг хайрлах, хүндэтгэх үүрэгтэй. Хүүхэд бүр хэрэгцээтэй мэдээллээ эрж хайх, олж авах эрхтэй. Гэхдээ бусдын нэр төрийг утаанд доромжилсон мэдээлэл дамжуулж болохгүй. Хүүхэд бүр өөртэй нь хамаатай асуудлаар шийдвэр гаргахад оролцох эрхтэй. Гэхдээ. Бүгдээрээ гаргасан шийдвэрийг хүндэтгэх үүрэгтэй. Хүүхэд бүр суурь боловсролыг үнэ төлбөргүй хүртэх хэрэгтэй. Гэхдээ суурь боловсролыг заавал эзэмших үүрэгтэй. Хүүхэд бүр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхтэй. Гэхдээ бусдын үзэл бодлыг хүндэтгэн сонсох үүрэгтэй.